Санхүү бүртгэл данс код тохиргоо үндсэн хөрөнгө цонхонд туслах журнал хөтлөх хөтлөх үндсэн хөрөнгийн данснуудын хуримтлагдсан элэгдэл болон элэгдлийн зардлын дансыг тохируулдаг. Програм анх суулгахад бүх хөрөнгийн дансны хувьд тус тохиргоо хийгдсэн байдаг бөгөөд шинээр хөрөнгийн данс үүсгэхдээ тухайн дансны хуримтлагдсан элэгдэл аль дансанд, элэгдлийн зардлын данс аль дансанд бичлэлт хийхийг тохируулна. Үйлдвэрлэл эрхэлдэг байгууллагын хувьд үйлдвэрлэл эрхлэхтэй холбоотой тоног төхөөрөмжийн элэгдлийн зардлыг дуусаагүй үйлдвэрлэлийн нэмэгдэл зардлын данс руу бичлэлт хийж, бэлэн бүтээгдэхүүний өртөгт шингээх бүртгэл хийх бол энэ цонхонд элэгдлийн зардлын дансыг сольж тохируулна. Харин үйлдвэрлэл эрхэлдэггүй дефолт дансны тохиргоог өөрчлөх шаардлагагүй бол энэ цонхонд ямар нэг өөрчлөлт хийх шаардлагагүй юм. Үндсэн хөрөнгийн модуляр бүртгэл хөтлөх элэгдэл байгуулах үед энэ тохиргооноос дансыг автомат дууддаг. Танд амжилт хүсье.